Бусдаар нь авч үзвэл газрын цэсний хэчнээ талбай дуваагдаж байна. Хайгуул албаралтын компанийн тоо судалгааг саруулах боломж байгаа юу? Эдгээрээс албаралт явуулж байгаа болон одоо цаашдаа явуулах аж ахуйн нэгжүүдийн технологи дэлхийн жишээнд нийц чадж байна уу? Газрын цэсний зарлагдсан талбай бол 30 гаруй талбай байгаа. Тэгээ энэ талбаас одоогор бол олуулт явуулж байгаа 3 талбай л байна. Дорн тамгийн нутагт тосуул 19, тамсаг 21. Тэгээд Дорногов аймгийн нутагт гэсэн ийм л 3 талбай олуулт явуулж байгаа. Энэ олуулт явуулахын тулд технологиг өндөр түвшинд хамгийн бага одоо байгаль орчинд цөөрнөл үзүүлдэг энэ технологиг бид нэвтрүүлэх ёстой. Өртөг зардлын хувьд арай өндөр үйж болно. Гэхдээ бидэнд байгаль орчин маань илүү чухал, гүний ус илүү чухал учраас энэ зүйл рүү бид заавал явах ёстой. Одоогор бол технологи нь нэлээд одоо хоцрогдсон гэж хэлж болохоор ийм технологи ашиглаж байгаа. Тийм учраас би нефтийн инженер мэрэгчлээ хүний хувьд энэ зүйл дээр бол одоо их шүүмжлэлтэй энэс бол одоо эрс татгалцахыг байнга бол шаардаж ажиллаж байгаа. Энэ бол эцсийн хүчит одоо манай тамсгийн одоо менингийн тал гэдэг зүйл нь менингийн цөл гэж нэрлэгдэг аюул учрахуу гэсэн ийм болгоомжтой айц бол бидэнд байгаа. Яагаад тэгэхээр технологиг сайжруулж гүний усыг хамгийн бага ашигладаг энэ зорилтыг бид одоо заавал хэрэгжүүлэх ёстой. Ангихгүй бол өнөөдөр ус нефтээс үнэтэй, ус алтнаас үнэтэй болох цаг үе бидэнд ойрхон байгаа шүү дээ. Тийм учраас энэ нь бол хамгийн чухал асуудал. Гэхдээ олборлно. Гэхдээ зөв технологиор, шин технологиор олборлно. Одоо дэлхийн нийтэд технологи хөгжөөд байгаль орчинд хамгийн халгуу технологиуд бол маш их нэвтчихэд байна шүү дээ. Одоо Дорнод аймгийн дулаан цахилгаан станц 50 мегаватт шинээр баригдлаа. Энэ цахилгаан станц утаа хамгийн бага ялгарулдаг. Хүчин чадлын хувьд бол өмнөх 36 мегаваттын цахилгаан станцаас дулаан цахилгаан станцаас 2.6 дахин өндөр хүчин чадалтай мөртлөө утаа хамаагүй бага ялгарулдаг. Тэгэхээр ингээд одоо бараг 5-10 жил тутам технологи ирс сайжирч байгаа учраас энийг сайжруулах шаардлагатай. Сүүлийн жилүүдэд Дорн тамгийн нутагт одоо газрын цусны одоо олборлолт явуулах, хайгуул хийх энэ үйл ажиллагаа бол нутгийн иргэдийн сүүлдээ тулгарч байгаа. Иргэний нийгмийн байгууллагууд энэ дээр одоо шаардлага хургуулж байгаа. Энэ тавьж байгаа шаардлагууд нь дандаа хууль ёсны олон улсын жишээн дагуу тавьж байгаа зүүн ёсны зөв шаардлага учраас орон нутгийн удирдлагын хувьд бол энэ шаардлага бүрэн дэмжиж байгаа. За Монгол улсын үндсэн хуулийн заасны дагуу иргэд үйлчлэл бодлоо 50 замаар одоо жагсаалт зөвлөж илэрхийлэх энэ үйл ажиллагааг бол одоо дэмжин хүндэтгэж байна. Аймгийн цэг даргын хувьд бол ард иргэдийнхээ тавьж байгаа шаардлагатай бол санал нэг байгаа. Тул Дорнод аймагт одоо Петроматад магнат иргэдэд компаниуд одоо олборлолтын үйл ажиллагаа, хайгуулын өрөмдлөгийн үйл ажиллагаа одоо 5 жил явагдаагүй зогссон шүү дээ. Энэ тунд ковид нөлөөсөн. Гэхдээ бид 2019 онд энэ хууль бусаар газрын зохиц зөвшөөрлгүйгээр ус ашиглах зөвшөөрлгүйгээр энэ өрөмдлөгийн үйл ажиллагааг явуулсан учраас зогсоосон шүү дээ. Матад 20 дугаар талбайд хууль бусаар өрмийн үйл ажиллагаа явуулсан Петроматад компани 2 талбайд 2020 хэмжээтэй 5 метрийн гүн бүхий шингэн аяллын санг энэ жил нөхөн сэргэн гэжсэн ч нөхөн сэргэлгүй орхисон. Гол нь технологи сайжруулаггүй байгаа учраас энийг нэвтрүүлэх энэ одоо чин нэмэлзэл ийм одоо шийдвэр ийм одоо технологи оруулж ирээгүй байгаа учраас энэ бол байгаль орчинд охиролтой гэж бид бол үзэж байгаа. Мэргэжлийн үнийг хувьд. Тийм учраас илүү сайн технологиор явбал илүү хууль журмынхаа дагуу зохих газрын зөвшөөрлийг аваад зохих хууль журмынхаа дагуу одоо зөвшөөрлийг аваад явсан тохиолдолд нутгийн хамт иргэд дэмжинэ, нутгийн удирдлага дэмжинэ.